Хаврын улиралд эрүүл мэндээ дэмжиж эрч хүчээ сэлбэе. Хаврын улиралд ядаргаа ихсэж дархлаа унадаг. Тэгвэл та энэ улиралд өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ намдан мандал сувилалд амруулж дархлааг дэмжмээр байна уу? Тэгвэл та бүхэнд А цэг мн 3 хоногийн үнээр 4 хоног амрах онцгой урамшуулалтай эрхийн бичгийг санал болгож байна. Тэгвэл 4 хоногийн амралтын эрхэнд ямар үйлчилгээ багтсан байгааг та бүхэнд танилцуулъя. Нэгдүгээрт бумбай эмчилгээ. Цусны эргэлтийг сайжруулж хорыг гадагшлуулах үйлчилгээтэй. Дараачийнх нь ванн эмчилгээ, дархлаа дэмжиж булчин суллах үйлчилгээтэй. Тосон эллэг массаж үйлчилгээ нь биеийн чилээг тайлж алжаал тайлах үйлчилгээтэй. Дулааны болон цахилгаан эмчилгээ нь ядаргааг тайлж бие эрүүл мэндийг дэмжих үйлчилгээтэй. Эдгээр маш олон үйлчилгээг та энэ эрхийн бичгнээс авах боломжтой байх нь. Тэгвэл яагаад зөвхөн намдан мандал сувиллыг сонгон үйлчлүүлэх вэ? Байршлын хувьд ойн захад модон дунд сэлэх зуслан байрладаг учраас хотын стресс бохирдлоос ангижрах боломжтой. Өрөөний хувьд зочдыг хүлээж авах маш тухтай, мөн хоолны хувьд ч гэсэн дархлааг дэмжих маш эрүүл зөв хооллолтуудыг санал болгодог. Мөн намдан мандал сувиллын хамт олон нь мэргэжлийн эмч сувилагчаар багаа бүрдүүлсэн учраас таны эрүүл мэндийг дэмжих бүх үйлчилгээг танд үзүүлэх болно. Энэхүү хаврын ядаргааны цаг үеүүдэд энэхүү эрхийн бичиг нь эрч хүчээ сэлбэх хамгийн чухал сонголт байх болно. Эрүүл мэндтэй хөрөнгө оруулж алжаалаа тайлах хорон бүрийг өөртөө зориулаарай. Хэрвээ та сувиллын талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах захиалга өгөх бол чатаар бидэнтэй холбогдох боломжтой. Амрах газраа амархан ол. АйТел цэг мн.